Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Дижитал гаражаас та бүхэнд автомашины тухай богинохон зөвлөгөө хүргэх гэж байна. За, автомашины аккумулятор бол автомашиныг асаах гол үүрэгтэй бийж идэг. За, гадаа хүйтэн онох, хасах температур нэмэгдэх тусам автомашины аккумулятор цэнгээ алдаж байдаг. За, мууцсан цэнэгтэй аккумулятор бол өглөө асдаггүй. За, тэгэл өглөө босч ирээд автомашиндаа суух гэтэл таны автомашин асдаггүй. За, автомашины аккумулятор улаан асах, хибрид машин дээр шар гурвалжин асах. За, иймэрхүү тохиолдлууд зөндөө гарч ирсэн баг. За, энэ маш олон асуудлууд гарч ирдэг. Миний автомашинд хэдэн амперийн аккумулятор таарах юм бол, хаанаас худалдаж авах уу, хэдэн төгрөг байгаа бол, миний санхүүгийн боломж хэд вүлээ, хэн рүү ярих вэ гэх мэтчилэн асуудлууд, асар их асуудлууд тохиолддог. За, энэхүү асуудлыг маань шийдэхэд Digital Garage application маань бүрэн шийдсэн байгаа. Та Digital Garage application-ыг татаад автомашиныхаа улсын дугаарыг хийгээд хайхад, за, зөвхөн таны автомашин тохирох сэлбүүдийг санал болгохоос гадна аккумуляторыг санал болгоно. За, та бүхэн маань өөрийнхөө автомашин таарах аккумуляторыг сагслаад, за, дараа төлбөрийн нөхцөл буюу Store Pay, Pocket гэх зэрэг төлбөрийн нөхцлүүдээр худалдаа авалт хийх боломжтой байгаа. За, манай дээр Yuasa брендийн Япон аккумулятор, Boost брендийн Солонгос аккумулятор, Varta брендийн Герман аккумуляторууд худалдаалагдаж байна. За, эдгээр аккумуляторууд маань бүгд нэг жилийн баталгаатай. За, мөн дээрэс нь application аар худалдаа авалт хийсэн тохиолдолд 3% G-point оноогоо та бүхэн маань цуглуулад дараагийн худалдаа авалт дээр G-point оноогоо зарцуулаа явах боломжтой юм шүү. Та бүхэн Digital Garage-аар худалдаа авалт хийгээрэй. Баярлалаа.